За Сэлэвдэд төвийг орон сууцчлуулах ажлын хүрээнд газар чөлөөлөлтийг эхлүүлсэн улмаар нөхөн жорлонгуудыг буулгаж хөрсийг нь халдваргүйжүүлэн ухаж эхэлжээ. Ингээд цагаан давааны хогийн цэг рүү зөөрлөж байгаа ч хяналтгүй байна. Улмаар тухайн бохирдол нь агаарт дэгдэж хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэх эрсдэл үүсгэсэн байна. Нийслэлийн 7 дүүрэгт 200 мянган нөхөн жорлон бий гэх судалгаа байдаг. Тэгвэл Сэлэвдэд төвийн газар чөлөөлтийн хүрээнд эдгээр нөхөн жорлонгийн 1 орчим хувь буюу 2000 гаруй нөхөн жорлонг байхгүй болгох юм а. Нэг талаараа сайн ч нөгөө талаараа нөхөн жорлонгийн хөрсний ариутгалыг сайтархгүй бол халдварт өвчин үүсэх эрсдлийг дагуулна. Тухайлбал нөхөн жорлон нь 10-аас 12 метрийн радиус бохирдлоо засдаг гэх судалгаа бий. Тэгвэл дахин төлөвлөлтийн хүрээнд хийгдэж байгаа газар чөлөөлсөн бүсдэх нөхөн жорлонгуудыг хэрхэн орчны бохирдол үүсгэхгүйгээр цэвэрлэх вэ гэдэг нь асуудал болж байгаа юм а. Энэ талаар мэрэгчлэнүүд хэрхэн ажиллаж байгааг тодрууллаа. Энэ ажлын хүрээнд бол одоо төгсгөлийн шатанд бол одоо нөхөн жорлонгуудын ариутгалын ажил гэж бас нэлээд ажил байгаа. 312 одоо жорлонгийн асуудлыг одоо бид нэр ариутгалаа шийдээ явуулж байна. За энд бидний хэрэгжилж байгаа бодис маань болохоор одоо англи улсад үйлдвэрлэгдсэн Торосан гэж бодисыг ашиглаж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол одоо сар тахлын үед нэм вирусыг одоо устгах чиглэлээр энэ бодисыг бол одоо бас санал болгоод байгаа. Тэгэхээр одоо энэ Монгол улсын хэмжээнд хүнс хөдөөж явах яам, байгаль орчны яам, эрүүл мэндийн яамны тусгай зөвшөөрлөлтөөр энэ бодисыг одоо бид нэр ашиглаж байгаа. За бидний ажлын ерөнхий одоо багтаамж бол одоогийн байдлаар 312 жорлонгоо ариутгах ажлын одоо эхний 20-с 30 жорлонгоо одоо ариутгаад явж байна. Одоогийн байдлаар нэгдүгээрт нь бол одоо үндсэндээ XG-гээр жорлонгоо одоо нүхийг одоо малтаж гаргах, бохирд гарсан одоо бохироо машин дээр одоо ачих. Дараагаар нь одоо нүхэн жорлонгийн хэсгээ ариутгах. Тэгээд дээр нь болохоор одоо орчин тойрных нь одоо ариутгалыг нөгөө бодисоор одоо ариутгахын арга хэмжээ авч байгаа. Манай энэ ариутгалын машины багтаамж нь бол одоо нэг 6 тонн, 6-аас 8 тонны багтаамжтай. Тэгэхээр Форосан бодисыг бол одоо 1 тоннд нь нэг пакет дотор бол 200 ширхгээр ингээд хийгдсэн. Ингээд 8 пакетыг хийгээд одоо цэвэрлэгээ ариутгалын үйл ажиллагаа ингээд явагдаж байна. Мэргэжлэнүүд ийм тайлбар өгсөн ч бодит байдал дээр цагаан давааны хогийн цэгт хүргэж байгаа халдваргүйжүүлсэн нөхөн жорлонгийн хөрсийг оолго болгон асгажээ. Одоо тэр ариутгал хийсэн нөхөн жорлонгоос гарсан бохирдлыг бол юун дээр хогийн цэг дээр аваачаад хогийн цэг чи өөрөө мөн тэнд хогоо одоо манай хогийн цэг бол юунд шатаагаал тэгэл шатаасныгаа одоо булгал ийм процесс хогийн цэг дээр бол явж байгаа шүү дээ. Энэний дагуу одоо тэр устгалыг хийн л гэсэн үг. Давхар тэнд одоо бас хүмүүс ажиллаж байгаа гэж ойлгож байна уу тий? Тэгээ нөрөө нөгөө хогийн цэг дээр чинь хариуцсан байгууллагууд тусдаа ажиллаж байгаа шүү дээ. Тусдан даалгавар байгаа босоогоо давж асуудал. Ариун цэврийн байгууламж буюу одоо нөхөн жорлонг бол хөрсийг нь ариутгаж цэвэрлээд за ингээд цагаан давааны хогийн цэг дээр бол авчирч асгаж байгаа. За энд бол дахин бас ариутгал хийгдэж байгаа гэдэг зүйлийг бол албаныхан хэлсэн боловч л одоогоор ямар ч ариутгал хийгдээгүй ийм дүр зурагтай байна. За яг тээвэрлэгч жолооч нарын зүгээс л яг ариутгал хийхгүй яг ингээд асгадаг гэдгийг бол бас хэлж байгаа юм а. Үндсэндээ нөхөн жорлонгийн хөрсийг халдваргүйжүүлсэн ч хогийн цэг дээр задгаа асгаж байгаа нь буцаад хүрээлэн буй орчинд ямар нэгэн халдварт өвчин гарах эрсдлийг бий болгох уу гэдэг асуудал тулгарч байна. Иймд хогийн цэгт хүргэн асгаж байгаа нөхөн жорлонгийн ариутгсан гэх хөрсийг булахаар ярьсан ч албаныхны ам ажил зөрж байгаа юм а.